Эрхэм үзэгчтэйгээ орой амгалан айлтгая. Бид өнөөдөр тоо томшгүй болон үзэл бодлын урсгал болж байна. Энэ дунд нэгэн зүрх бий болов. Ингээд үзэл бодлын зүрх дээр үзцгээе. Эрхэм үзэгчтэйгээ орой амгалан айлтгая. Үзэл бодлын зүрх нэвтрүүлгийн шинэ дугаарыг та бүхэнд хүргэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочин бол BCP компанийн гүйцэтгэх цахирал, дижитал маркетер, энтерпренеур Бэгт Сүрэнгийн Батцэрэг. Ер нь бид нар өнөөдөр одоо өөрсдөө юуг тодорхойлгол Цукербергийн эринд амьдарч байгаа хүмүүс гэж хэлж болохоор байна. Тэр ч утгаараа бидний үгсийн санд маш олон танихгүй үг өгүүлбэрүүд, ойлголтууд орж ирсэн. А та өөрийгөө тодорхойлж ажил үүрэг одоо титри чи юу гэж өчгөө гэхэд энэ олон гадаад үг хэлсэн. Та монголоор өөрийгөө нэг тодорхойл ятгач. Би өөр бизнес эрхлэгч хүн гэж хэлж болно. Хоочин бол би Монголын одоо томоохон компаниудад менежмент гүйцэтгэл ажил хийж байсан. За тэр үед бол би өөрөө илүү гүйцэтгэх удирдлага гэдэг өнцгөөс нь тодорхойлдог байсан бол одоо би бизнес эрхлэгч гэдэг өнцгөөс нь тодорхойлдог. За дээрэс нь би өөрөө технологи салбарын хүн. Энэ салбарт олон жил ажилласан учраас өнөөдөр хийж байгаа бизнес манаас технологи холбоотой учраас бас технологи өнцгөөс бас нэг үг дижитал маркетер гэдэг оруулаад тавьсан байна. За тэгээд энэ үгнүүдийг одоо би монгол хэлээр одоо гоё орчуулъя гэхээр за магадгүй ерөнхийдөө маркетинг гэдэг үг нь өөрөө тэр жигтэй яг тэр үгээрээ хэрэглэдэг учраас би заавал тэрийг одоо өөрөөр орчуулъя явах уу гэж нэрлэсэн гэсэн үг тийм. Өөрөө чинь би үндэсний олон нийтийн телевизэд ажиллаж байхдаа нэвтрүүлэгт ураа залуучуудын нэг тийм ярилцлагын нэвтрүүлэгт байж хаад энэ хүн залуучуудтай их ажилладаг юм байна. Залуучууд өнөөдөр хинбэ гэдгийг их сайн мэддэг болсон юм байна гэж би хувьдаа дүгнжсэн. Оросын одоо сэтгэгчд гэх юм уу тэдний тоон 100-ёсоор ордог зохиолч, судлаач нэг хүн гэдгийг миний нэвтрүүлэг нь болоод бүтээлэн үзчихээ. Димитри Быков гэж хүн байгаа л да. Тэр хүн өнөөдрийн одоо 15-аас 20 настай хүмүүсийг онцгой хүмүүс гэж нэрлэдэг байгаа байхгүй юу? Одоо Generation Z гэж нэрлэдэг шүү дээ. Үнэхээр тийм үү? Та юу гэж бодож байна? Үе үеийнхний оронд мэдээж ялгаа байгаа. За шинэ мянганыхан гэж бас ярьдаг. За одоо тэр YZ үеийнхэн гэж ярьж байгаа. 90-аад оны үеийнхэн 2000-аас хойш шатарч байгаа хүмүүс. Энэ хүмүүс болохоор яг тийм маш их мэдээллийн донд байна. Технологиг бараг л одоо хөл орхоос ашиггүй хөөхт байхаас хэрэглээд тэр донд өсөж байгаа. Энэ тухайн үеийн одоо нийгэм эдийн засаг технологийн өсөлт байдлаас хамаарат үе үе энэ донд ялгаа гарч байгааг илэрлэл юм уу гэж боддоо. За шинэ үеийнхэн өнөөдөр ажлын байрлал гарч ирж байна. Тэгэхээр тэр хүмүүс шинэ мянганыхан гэдэг. Өнөөдөр шинэ манай байгууллага нийт 15 ажилтнтай. За сонирхолтой манай компани тухай шинэ факт гэх юм бол манад 30 хэд настай хүмүүс ажиллахгүй байгаа. Дандаа 20 хэд залуучууд. Нэг одоо 40 гарсан хүн байдаг нь одоо настай хүн гэх юм тэр нь би. Тэгэхээр дундаж нас нь намайг хасчих юм бол нэг 23 4 хэвцээд байгаа. Тэгэхээр шинэ үеийнхэн шинэ мянганыхан одоо энэ ажлын байранд гарч ирж байгаа холбоотой байгууллагууд бизнесүүд бас яаж гэдгийг бизнесээ хийдгийн менежментээ яаж явуулдгийг үйл ажиллагаа явуулдаг дээр бас өөрчлөлт гарах хэрэгтэй юм гэж харагддаг. Яагаад гэхээр тэр хүмүүсийн ажлаа, карьер юу шаарч байгаа гэдэг өнцг нь сэтгэлгээ нь одоо өмнөх үеийнхээс өөр болж очиж байгаа гэж байна. Хэрвээ бид нар тэр тухай бодохгүй бол өөрөө л бид яг өмнө ажиллаж бид нар ингэж ажилладаг байсан. Та нар яагаад болдгоо ингэж одоо нэг эцэгчүүд ч юм уу ахмад үеийнх нэг залуу байгаад бид нар ингэж явж байсан гэдэг. Яг цаагаад тулаад ирэхээр бас ингэж хийж болохгүй шүү дээ. Яагаад тэгэхээр цаг үе өөрчлөгдсөн. Одоо шинэ бид нар үед болоод хаа нэг Орос Монгол хоёр цуг байдаг. Тэрийг үзчихдэг тэр нь зарим үед бүр нэг жоохон багтал зарим үед гардггүй ч байсан гэж чинь. Тэгээд ямар компьютер тоглоом моглоом юм зэн байх биш. Нэг системүүд байхгүй учраас бид нар номон шалсууж ирсэн байна тий. Одоо хүүхдүүдийг одоо номон шахгүй тэгэл кино кино үзэлд PC тоглоол гэж шимжлэхэр чинь бас гар утсаа хаад юм ихэр одоо юу гэдэг жоохон өрөөсгөл ойлголт. Тэгэхээр тэд юу ямар орчинд яаж хийж байгаа гэдэгт нь бидрийг сайн анзаарч ажлын байр болж хэрэгтэй яаж ажиллах вэ гэдэг. Харин тэ за наадах чи их чухал болоод байна. Тэгэхээр ажлын байрыг тавих тийм одоо шаардлага ажлын үнэлэх үнэлгээ энтер дээр өөрөө ч бодол бас сони юм байлээ шүү дээ.
нэг тийм ишлэл авсан л та би. Ерөөсөө өөрөө чинь бичсэн материал дотор байгаа. Гүйцэтгэлийн засаглал, гүйцэтгэлийн хяналт, ялгуурлал гэсэн байсан баха тий. Тийм. Тэгэхээр компанийн нийт ажилчтнуудын одоо 10% байлаа гэхэд 20% нь 80%-ийн амжилтын эзэн байдаг гэж байгаа байхгүй. Тэр 20% л 80% амжилтын үзүүлж байдаг. А тэр дунд бол тэгээд чадваргүй юудгүй хүн байдаг. Тэгээд та энийг бичгтээ тэр муу байгаа хүмүүсээс сал гэж бичсэн чинь доор нь бөөн олон хүмүүс маргаж эхэлжээ л дээ. Яхаараа муу хүмүүсийг яах юм? Сургаж болдгоо муу гэд. Би энэ төрөнд бид сэтгэлгээг өөрчлөх хэрэгтэй мө гэж ойлгодог. Аха. За дэлхийн нийтлээс судалгаа гаргад юм байна лээ. За бас л нөгөө 80-20 гэдэг. Нийт ажилтнуудын 80% нь ажилдаа дургүй байдаг ба тэ. За дургүй гэдэг нь магадгүй зарим нь бол их тун дургүй. Яагаад тэгэхээр зөвхөн нэг тодорхой цалин авахын зорилгоор тэр ажлыг хийдэг. Аха. Яг ажилдаа сэтгэл хангамжгүй бараг өөрийгөө хүчилж явуулдаг. Тэ. Хийх ёстой гэдэг үүргээ хариуцлага хүлээх зорилгоор явуулдаг тэ. За үлдсэн дахиад нэг 80-ийнхаа 40% эсэх нь магадгүй ажилд явах окей хийж болж байна. Гэхдээ тэрэндээ тийм айхтар дуртай бол биш. Тэрийг яаж өөрчилж хөгжүүлэх үү? Нийт л тийм үлдв. За мэдээж нөгөө 20% бол байж лээдэг. Сайн ажилт нь удирддаг. Эзний сэтгэлгээтэй өөрөлдөл тэр хүний яг өөрийнх нь хувь зүн шиг биш. Байсан ч гэсэн одоо яг энэ яаж хөгжүүлэх үү гэдэгт хүмүүс байдаг те. Тэгэхээр энэ өөрөө дэлхийд дээр байгаа төгөөмд үзвэл Монголд юм уу Азийн орнууд бол бүр илүү хөвн өндөр байдаг. Тэгэхээр ийм нөхцөлд бизнесийг яаж удирдах вэ гэдэг те. Хүмүүсийг яаж одоо араас нь ажиллаж хийж гэнүү гэдгийг хянж одоо яг энэ төлхөж ингэж явах тогтолцоо маань өөрөө жоохон мухардаж байна гэсэн тийм байр суурьд ирж байгаа дэлхийд те. Шинэ мянганых нь өмнөх хэрсэн шиг ажлын байранд гарч ирж байна. Гайхалтай сонирхолтой компаниуд бас би өргөн гарч ирж байна. Одоо зөвхөн одоо Америк, Европ бос биш илүү одоо Азийн орнуудаас Оросоос, Бразилаас энэ төрхөөс гайхалтай одоо дэлхийн төвшөнд өсөлдөх шинэ сонирхолтой менежменттэй компаниуд гарч ирж байна. Энэ нөхцөлд ингээд хүмүүсийг ингээд ийм одоо юу гэнтэй за энэ хүн бол ийм ур чадвартай, энэ бол ажлын төвшөнд зэрэглэн тэт гэл ингээд бариад энийг одоо энэ хүнд ийм хэмжээнд дадал гаргана, энийг гарах юм бол орон энийгөө сольно. Ийм үнцгэс харах биш тэр хүн яаж тэр хүнийг яаж одоо байгуулахаа төлөө зүтгэдэг сэтгэлтэй одоо өөрөх нь бизнес юм шиг тэгдэг тэгж ажилдаг болох вэ гэдэг юу асуудал байна. Нөгөө талаас захирлуудад эзэдүүдэд бас асуудал байна. Тэр хүмүүсийн сэтгэлгээ гэхээр бас нөө ажилтнууд яг нэм эд бараа трак шиг харагдах те одоо санхүүгийн нөөц хэлбэрээр бас хараад байдаг те одоо тэр ижил төс зардаг гэсэн үг те. За энэ хүнийг яах юм бол яаж юу гэх юм те ажлаа ямар зарлагаараа хэмээр ямар бүтээх гэдэг үзгээс нь хардаг. Тэр хүн амьдралдаа одоо юу бодож санаж мөрөөдөж хүсэж яваа юм. Тэр нь байгуул манай миний хийж байгаа бизнестэй хэрхэн уялдаж байгаа юм. Энэ хүн яаж хөгжиж, яаж ирээдүйд байгуулаад үнцэн болох юм. Энэ хүн одоо ажиллаж байгаа байгууллагынхаа нэг аягүй чухал хэсэг гэдэг яаж мэдэрх юм. Хүнчих энэ үзгээс нь харах сонирхол нь аягүй баг байдаг. Тэгэхээр аль аль алдаа бол өөр асуудал байна гэж яарч байгаа сэтгэлгээний тал дээр. Тэгээд нийгэмд бол энэ сэтгэлгээ маш өргөн хүрээтэй дарахс одоо бүр 80-20 биш юу гэдгийг одоо жишээлбэл 95% хүмүүсээ юу гэдгийг нэг юм одоо гэх юм те хэзээ сольж болох зүйл шиг харддаг. Нэг үйл дүрийн нэг тоног төхөөрөмж шиг харддаг. Бараг тийм үсгэс харж байгаа гэсэн би жоохон хатуу хэлэх юм байна те. Аа. За тэгвэл ер нь сэтгэлгээ өөрчлөө ийм багстай гэдээ Монголын монголчуудын хувьд та тэгээ хэлчихлээ шүү дээ тий. Би өөртөө чи ярилцлага хийх өмнө бодчихлаа л да. Хуваарай шүү дээ би ч одоо хуваарай юм хийж байгаа шүү дээ гэж хариулах нэг бахад хуваарай хуваарай гэж хариулах нэг юм. Энэ хоёр хариултын өнгөн дотор би ч хувьдаа юм хийгээд хуваарай явж байгаа шүү дээ гэдэг дотор бол амжилттай явах хүсэл тэмүүлэлтэй байгаа шин жилэр. Оо яхаа хуваарай хийсэн болоо л явж гэн гэдэг дотор яхав дээл нэг өдөр хоног өнгөрөөж байгаа гэсэн өнгө байгаа шүү дээ. Тэгэхээр бол одоо бидний нөгөө гадаадад амьдарч байгаа хүмүүс нэгдүгээр үеийн цагаачд гэж яриад идэх шиг нэгдүгээр үеийн бизнес эрхлэгчд маань ингээд ерөнхийд нь харах юм бол дандаа гэр бүлийн жижиг бизнес байгаа шүү дээ. Манай олонх нь. Тэр энэний байдлыг яаж ийн? Дараагийн хүүхдүүд нь тэрийг аваад тэр шатанд нь тэр
аваад явах тэр чадрын тухай, тэр залгамж юуны тухай. Тэд нөгөөний нэгдүгээр бизнесийн маань өнөөдрийн нийгмийн таны яриад байгаа энэ онол сэтгэлгээний зарчимтай хэр нийцэж байна? Энэ юу цааштай ингээд харах юм бол хоёрт гуравт гээд явах юм бол хаашаа чиглэж байна? Боцноо арай хатуу хэлэх юм бол хүүхдүүдэд жоох эрхлүүлээд байдığım шиг санагдав. Гэрээр бол өөрөө яг анх яаж хатуу юмнаас босч ирсэн юм те? Жишээ нь одоо компьютер бодлоон бизнес хийсэн бол тэр компьютер өөрөө үүрээд орж ирсэн байж болдог те. Тэр замаар нь явж үзэх хэрэгтэй юм шиг. Тэгэхээр бид ном омдос уншдаг шүү дээ. Яг очиад өөрөө амьдрал дээр тэгүүлж гисэн. Тэ нэг юм дэлгүүрийн гадаа ингээд баг өмсчээд явж идэх хөөх залуучууд ажил хийдэг те. Тэ сурчлагын материал тарах аа те. Тийм үртэл ажлуудын хэрэгж үздэг те. Эсвэл юм одоо юм худалдаа юмыг зар юмыг зарулж үздэг ч юм уу те. Их мэхтэй ингээд яг нөгөө тэр бизнес яаж амьдрал дээр явдаг вэ гэдгийг нь хутгалдуулах нь илүү тэр хүнийг сайн удирдах болж гарах хэрэгт нь тусалдаг. Шоо захирал болчихыг хэцүү. Тэр үлэл тэр хүн тэрнээс доош ажиллаж байж чадхаа болчихдаг. Гэтэл тэр хүнд тэр одоо сайн захирал болох тэр туршлага, уур чадвар юм хүм сэтгэлгээ юм хүм одоо гэдэг сосноогүй гэдэг чинь эргэлзээтэй гэсэн үг байна тий. Сургууль төгснө гэдэг чинь өөр үнэ захирал болчлаа гэсэн үг огт биш. Илүү амьдрал дээрээс практик дээрээс хүмүүс сайн удирдлаг болдог тий. Тэгэхээр дээрэс нь одоо нэг юм мундаг сургууль төгсөн юм хүнийг авчраад бүр хөмлөнгөн авчраад захирал тавьдаг л да. Яг нь тэр дунд одоо юугийн тодорхой хуваар амжилтанд хүрэх тохиол зөндөл бий. Гэхдээ яг тэр юмыг дунд нь утгалтай хийж ирсэн хүмүүс дундаас л одоо илүү ундаг өдрчсөн гардаг юм шаргаддаг. Тэгэхээр тиймэрхүү үнцгэс нь харж дараагийн үеийг бэлт хэрэгтэй л гэж үү. Зам төлөв гэдэг бид нар бол зөвхөн хувь хүнтэй холбож үзэжсэн бол өнөөдөр байгууллагын зам төлөв гэдэг тухай ярьдаг болчлоо шүү дээ. Нийт тэгээ ерөнхийд нь харах юм бол томоохон компаниудаа бид нар бол сайн засаглалтай, нээлттэй, ил тод байдалтай гэдэг ингээд ярьдаг. Ер нь нийтэд нь харах юм бол монголчуудын байгууллагын зам төлөвийг ерөнхийд нь тодорхойлох юм бол энэ тал дээр би жоохон шүүмжлэлтэй ханддаг. За бид хэтэрхий тийм корпорацийн улс төрчд гэж ярьдаг, байгууллагын улс төр гэж ярьдаг. Тийм хэлбэр дээр аявуух явж байгаа гэж заа. Жохон тодруулбал? Тодруулбал одоо хүн яг бодсон санасна хэлж чаддггүй. Хэлж байгаа зүйл яг та араас яг өөрөөрлөл улс төрч хүмүүсийн одоо яг тийм юм илэрхийлэх, тэр дунд маневр хийх, гаргалгаа гаргах, хэдэн үйлдэл бодох энэ үйлдэлтэйг нь байгууллагын дотор тодорхой юм фракцууд үүсгэх ийм хэлбэртэй явж идэг. Тэр хэдэн би давмгаалсан байна гэж шаарддаг. Ийм бизнес одоо дэлхийн зах зээл дээр ч юм уу одоо бидний Монгол брэнд дэлхийд гаргана энэ төргээл дэлхийн зах зээлийг гэж ярьдаг шүү дээ. Тэр маш зөв үг яваадч байна. А яваад гэхээр бид хэтэрхий жижигхэн зах зээлтэй тий. За. Ийм засаглалтай, ийм соёлтой, ийм одоо газар одоо баг зүйл явуудаг компаниуд амжилтанд хүрэхгүй гэж яваадч байна. Э жоохон тийм хов ярьчдаг. Энд нэг бүлэглэлтэй тэнд нэг хов ярддаг бас нэг хэсэгтээ дунд нь бас ховын зөөж явдаг нэг зарим нэг хүнтэй тэр дарга нь бол зарим нэгэнд нь сайн зарим нэгэнд нь жоохон дургуу шалтгаан гарах юм бол явуулчих гэдэг нэг тийм зам төлөв харагдаад байна гэсэн үг үү? Энэ нь бол тэнд тэр хүн ажилтаа байх хэрэгтэй гэж боддог. Гэхдээ ажилтаа байхын тулд би сайн ажиллах хэрэгтэйхээс илүүтэй би энэ дунд яаж амьд гарах вэ гэдгээ гаргалгаа гаргадаг гэсэн. Тэгэхээр би аль захирлыг, аль боссыг дагаж одоо өгзгийн долоох бай. Яаж би маниерэлт дэш ахих вэ гэдгээ боддог гэсэн. Яаж би цалингаа нэмэх вэ гэдгээ боддог гэсэн. Тэр байгууллага цаашаа урт хугацаанд ямар алсын хараатай юм, ямар одоо эрхэм зорилготой юм, юу баримтлалтгийн тэр тухай маш баг боддог гэсэн. Тэр тухай боддог хүмүүс байх байгаад үүсэхгүй л дээ. Тэр чинь 20% гэдгийг тухай ярьж байгаа гэсэн үг те. Тэгэхээр ихэнх нь бол тэнд яаж гинтэй ажилтаа байханд гарах тухай бодсоо гэсэн. За тэгвэл бид нэр тэр өөрчлөгдөх арай өөрөөр байх ёстой гэдэгт өөрчлөлтөд бэлэн байдал. Өөрчлөгдөх бэлэн байдал гэдэг лөө. Одоо тийм тэгвэл тэр байдал нь байна уу? Тэрийг яаж бий болгох вэ? Миний үеийн ч юм уу миний дэдлэх үеинд бол жоохон арай жоохон оройтсон мөн гэж би бас боддог. Одоо надад бол бүр оройтсон гэсэн үг үү? Яг таны яриаг ер нь үеэр хэлсэн тийм. Тэгээ яг тэгэхээр хүний одоо ертөнцөд үзүүлэл сэтгэлгээ юм айгүйх 30 наснаас хойш бол
гүнзгий тогтсон байдаг учраас өөрчлөлт хэцүү харагддаг. Аа. Би одоо жишээ нь 30 наснаас дээш хүмүүстэй хамт ажиллах гэх юм бол тэр хүн үнэхээр надад ажиллаж чадах уугүй гэдгийг харж иж ажилладаг. Өөрчлөлтнөөс үүлэл над байхгүй гэсэн. Хүлээдэггүй юу ерөөсөө. Хүлээхгүй гэсэн. Тэ. Өөрөөр хэлбэл 30 хүрсэн хүн бол аль хэдийн төлөвшсөн хүн баа гэж үзэж чи. Тэ. Аа. Өөрөөр болохгүй зүйлийг болох гэж оролдох одоо айлтлах гэсэн үг. Тэ. А 20 настай хүмүүс бол өөр илүү нөгөө бүх юм нэлттэй сурч хөгжиж байгаа. Тэр хүний өөрөөр илүү одоо дээр нь зур зурж болох одоо цахан цаас гэж ойж болно гэсэн. Тэр илүү зөв одоо юу гэх юм зүйлийг бүтээж боломжтой гэсэн. Тэгэхээр энэ өөр яг зүгээр тэр хүнийг ерөөс ямар хүн байдгийг шууд тодорхойлдог гэсэн үг биш. Илүү одоо миний яриад байгаа тэр одоо хүн юм хийж бүтээ би байгуулах айгүй үнэтэй чухал хэсэг бай гэдэгтэй. Тэрнийхээ төлөө өөрийнхөө яг байгаараа байж ажиллаж одоо өөрийнхөө сэтгэл хөдлөлөө хүсэл тэмүүлэлээ бүтээлч байдлаа магадгүй асуудлыг шийдэх чадвараас гэсэн оруулж чаддаг тэр соёлыг бий болгох юмд тэр хүн орох нээлттэй. Тэр боломжийг гаргаж ирэх хэрэгтэй гэсэн. Тэрэнд бол илүү залуу үе бол нэлттэй гэж би шинэ мянган насны тухай бодож байна. Аа. Жишээ нь одоо гэхдээ тэр процессыг хийн гэх хэвээр байх гэхээр удирдлагууд эхлэх хэвээр байх, манлайлагч нар. Тэгээд тэднэр чинь 30-аас гараа явцсан байгаа шүү дээ. Нөгөө өөрчлөлтөд хамгийн бэлэн биш үе чинь тэнд байж шүү дээ. Тийм. Тэгэхээр яах вэ? Тэгэхээр энэ нь өөрөө нөгөө Азийн торондоо баригдана гэдэг төстөө юм явж байгаа гэсэн. Тэгэхээр би илүү одоо Монголд гарч иж байгаа шинэ компаниуд тийм шинэ үеийнхний бий болгож байгаа бизнес. Одоо анзаар гэж юм л да одоо их сонирхолтой компаниуд гарч ирж дөрвөн лендмэний тухай ярьлаа тийм. Тэгэхээр би өөрийнхөө үргийг үз чинь гэхээр одоо магадгүй би дахиад нэг 20 жил 15-аас 20 жил илүү идэхтэй одоо бизнестэй ажиллах байх тийм. Тэрнээс хойш бас жоохон амархан удмаар шүү дээ. Тэр хугацаанд ерөнхийдөө дараагүй бэлтгэл би зориулна гэж бодож байгаа. Миний одоо их сонгосон зам тийм. А гэхдээ энийг бүхэн заавал хийх ёстой гэсэн үг биш. Тийм тийм. Одоо сая хэдэн зуун мянган хүн Facebook хэрглэж байгаа гэж байна шүү дээ Монгол. 400 мянга гэсэн баха. За одоо давхарсан дугаар бол 2 сая хавцаа гэж харагдаж байна. 2 сая хавцаа. Аа тэгэхээр давхар олон нийтэд одоо 5 хүн хаа. Тэгэхээр хүссэн хүсээгүй таны та тэр дотор орж ирээд сошиал орчинд энэ бизнесийг бизнесээ өөрийнхөө бизнесийг яах юм яаж хөгжүүлэх юм гэдэг сургалтыг залуучуудад хилээд ганцхан залуучууд ч биш л те ер нь ингээд яваад эхэлсэн. Тэгээ энэ суралцах шаардлага байгаад байна те. Тий. За энэний ирээдүйн хэд ирээдүйн талаар та юу гэж бодож байна? А хүмүүс бүтээлч байж чадах юм бол маш бага зардалаар хөдөлмөрч байж чадах юм бол хүсэл тэмүүлэлтэй зоригтой байж чадах юм бол амжилт нөөж болох тэр нөхцөл байдал бүрдэж чинь шаардж байгаа. 20 дугаар зүүнийг бид нэр гайхалтай одоо энтерпренеруд бизнесийн хүмүүсийн бий болсон төгөөдийг мэддэг те одоо Стив Жобс, Билл Гейтсээс эхлэв те Хенри Форд энтэрс эхлэв те. Гэхдээ 21 дугаар зүүн бол бүр тэднээсээс хэд хол давсан хэд дахин илүү амжилттай төрсэн хүмүүсийн нэрэн зүүн болно гэж хамгаалдаг юм байна. Тэгэхээр яг тэгэхээр тэр хүмүүс байсан боломжоос илүү боломж шинэ үеийнхэнд байгаа. Ялгаагүй бид ч гэсэн байгаа гэсэн үг тийм. Өөрөөр бид өнөөдөр Facebook хэрэглэж болох уу болно, пэйж хуудасны нээж болно. Тэнд магадгүй харцсангүй баг зардлаар сурчлагаа хийчүүлнэ. Хэрвээ их сутун сонирхолтой байж чадах юм бол баг үнгүй шахууч гэсэн маркетинг хийж болно гэж байна. Ийм учраас тэр одоо юу гин тэр хувьар бизнес эрхэлдэг хүмүүс залуучууд сонирхож байгаа нь яг чаргахгүй зүг. Таны блог юунуудыг уншижсэн чинь та өөрийнхөө түүхийг их сонирноор илэн далан гүмрлөөсөө бас их олон нийтэд нээлттэй тавьдаг хүн юм. Зайсангаас яагаад нүүх хэвээр байгаад хэрхэн зайсангийн тийшээ байранд орсон тухайгаа бариад яриад шалныхаа зургийг хүртэл аваад байшингийн чанарын тухай ярьж штэй тий тэгцэн байх юм. Энэ асуудал ямар нэг байдлаар хүмүүст хүрээд эн чинь ийм болж байгаа юм байна гэд байш авахчихсан хүмүүст энэ төр мэдээлэл нь хүрээд нэг тийм жижигхэн ч гэсэн нэг тийм хөдөлгөөн үүссэн үү? Тэр тэрийг би манай миний блог хуудсан дээр бас Facebook хуудсан дээр тавьсан л да. За тэгээд тэр нэр айгүйх комментд орж ирсэн. За нэг хэсэг нь бол яг надтай адилхан зовлонтой хүмүүс нэрэтийн гэсэн байдлаар болсон. Нэг хэсэг нь бол өгөөс гэсэн юм уу явсан. Нэг хэсэг нь бол юу одоо давртсан гэдэг ч юм уу те одоо хэвшиг үнсгэс ч юм уу хадсан юм уу гэсэн бас анзаарэгдсэн л да. Яг үнийг хэлэхэд бол маркетинг юм таа. Өөрөлдвөл тэнд ийм хэлбэрээр одоо юу гэх юм те
таруу хийсэн үйл хөдлөхөд сонголт битгий хичээл гэсэн тийм зорилготой гэсэн. Харин тийм. Үйл хөдлөхийн хөрөнгө оруулалт хийхдээ цаад үйл хөдлөх маань өөрөө хэр одоо өөр юм концепт төр санаа юм байна уу? Тэр юуны төлөө ямар одоо цаана ур ухаан, бодол, философийн гэсэн гэдгийг анхаарч явах хэрэгтэй байна гэхтээ тийм. Өөрөөр метр квадратын үнээр бодох нь өөрөө яг зөв хөрөнгө оруулалт биш шүү тийм. Өөрөөр орон сууц чи илүү ирээдүйд үн цэн нөсчээж болж байгаа юм тийм. Гэтэл тэр бол миний алдаа байсан баг. Миний бодит амир гашуун алдаа учраас одоо юу гэх юм тийм. Бас их хүмүүс төрсөн юм уу гэж боддог тийм. Тэгэхээр өөрөөр нэмэрхэл юм болсон юм уу? Алдаагаа яаж зассан? Одоо зассан юм болов уу тийм. Тэнд амьдэрч байгаа юу? Тэр алдааг засах арга нь бол юм ба. Одоо зараа салах хэрэгтэй байх магадгүй. Гэтэл хүмүүс тэгж чаддгүй байх. Алдаага хүн хүлээмшүүлж гэхэд аюу хэцүү байдаг. Өөрөөр би тэр үед авсан үнээсээ доошо зарах гээд байдаг. Тэгэхээр чин доошо зарах чинь амьдрж байвал нэг мэддэхгүй шүү дээ. Амьдрал энэ тэ авсан байна. Доошо зарах чинь би алдаага хүлээмшүүлж гэнэ гэсэн үг байна тэ. Тэгэхээр надад бас алдаа байл гэсэн үг би алдаа хүлээмшүүлж чадахгүй гэсэн. Гэхдээ явчихсан би алдаа гарсан гэдэг бол хумсралч юм тийм. Алдаа гарсныг ойлгоно гэдэг бол ойлгоно. Тэгийг бол магадгүй засах эхлэл байж болно. Тийм. Бараг засахтай адилхан ч байж болно тийм ээ. Өөрөө чин компанийн залуучууд бол цаг бүртгэдэггүй юм гинэ гэдэг. Тэгэхээр энэ бол та юу гэсэн үг вэ? Нөгөө нэг боломжийг нэг чин сэтгэлээсээ ажил танд хандлагат нь найдад тайж байна гэсэн үг үү? Эсвэл нэгдүгээр би бага бүрдүүлэхдээ тэм ухамсартай бодолтой бидний нэг хэсэг байж болох бидний соёл донд байж болох хүмүүс. Тэр нь гэдэг яг ижлэх хүмүүс гэсэн үг шээ. Авахыг хичээдэг. Алдаа гарахыг үсгүй хэвчээ одоо хүртэл бол хацуу баг алдаа гарсан болохож байна. Тэ? Алдаа гаруй давтахгүй байх хэрэгтэй бас тэ. За нөгөө талаас тэрвээ тийм хүн авсан юм бол итгэх хэрэгтэй гэсэн би байж байна. Тэгээд юу хэрэгтэйг нь ойлгомжтой тодорхой болох хэрэгтэй. Ажлаа их ур чадрын сулуулж явах хэрэгтэй. Баян хөгжүүлж явах хэрэгтэй. А тэгэд тэр хүн юма хийгээв явж яхад нь битгий саад бол цагийн битгий бүртгэж зовоо. Бид нар өнөөдөр яадаг гэхээр тал хүн ажиллая гэх тал хүн тэр хүмүүс ажиллаж ийн гэдгийг баг хяндаг тийм хэлбэр явьж байгаа тохиолдолд бид нар бүтэмж бол хэд дахин байгаа хас. Тэгэхээр хяналтын тогтолцоог яаж давхаа гэдэг аргаар л тэр хүмүүс амжилж ийн гэсэн. А тэрний орн тэр хүмүүс өөрсдөө одоо компаниудаас төвшөнд биш маа гэхэд те ирээдүйд бол удирдан шүү дээ тэр хүмүүс. Өнөөдөр энэ асууд яаж шийдэх вэ гэдэг тэр хүний ухаан бодол сэтгэлгээ байгаа. Тэрийг гарах болцоог нь гаргаж ирэх гэж л оролдож байна гэсэн. Цагаа бүртгэж хэлэх юм бол би тэгж чадахгүй байх гэж бодож байна. Тэр хүмүүс одоо юу гэхээр намаа юу гэж хэлэхийг нь хийгээд өөр юм хийдгүү хүмүүс л гарч ирэх болов гэж бодож байна. Өөрөө нөгөө хуучин би нэг юм хүмүүнийг ингээд юм нэг юм бүтээтгэх юм уу бараа шиг бодоод энийг энэгээр ийм зардалтай ийм хэлгэн гэдэг юу орно гэсэн үг байна тий. Тэгээ би тиймэр ормооргүй байгаа учраас хүний тэр хүн хин бэ гэдэг дээр нь тэр хүнийг одоо ухаан бодол юмаа гарах болцоог нь гаргаж хүчрээс ийм соёл бий болгож байгаа гэсэн тий. Манайх шиг бизнес төр бол маш тохиромжтой байж чадна. Энэ зүгээр итгэлийн том ойлголтол энд байгаа. Энэ итгэл нь мандалгчаасаа гарах ёстой гэж би үздэг. Хөөлөл манлайлагчийн итгэхгүй байхад нөгөө хүмүүс нөгөө хүнд итгэж явах хэцүү. Тэгэхээр тэр хүн алдаа гарах хэсэлтэ би нэж байгаа. Тэгэхээр алдаанаас айхгүй байх хэрэгтэй. Би алдаа гаруулаа гэх юм бол тэрийг айхгүй хүлээж авах. Хүлээмжшүүлж авах. Ус төр зөв шиг нэгдэж боломжгүй байдаг шүү дээ. Яаж яаж ижиж байгааг үрийгэл гарах хэрэгтэй гэдэг чинь зарчим байх шиг байна тий. Би шин компани ажилтнуудаа хэлдэг. Би энийг би ингээд танаас тушаал өгсөн чи алдаа гарах чи. За би баг уучлаарай гэж хэлдэг тий. Энэ нүүр явж инэхэр би алдаа гаргасан үйлдэлгээ засаж байна. Хаан гэсэн тийх хэрэгтэй шлэ гэдгээ би өөрийнхөө үйлгэр шил үзүүл хийчихэж байна гэсэн үг тийм. Захирал ингэхгүй бол бусдад яг гэхгүй гэсэн үг тийм. Өөрөөр хэлбэл би хүмүүс ямар байгаасаа гэж хүсэж байгаа тэрэн шиг өөрөө байхаа сураа байхгүй гэсэн. А энийг бусад хүмүүс хараач юм уу? Ялгаагүй л ажилхан надад ээж гэдэг хүмүүс хараад наадах чинь бүтэхгүй гэж хэлдэг. Одоо Монголд ингэдэг юм аа. Монгол чинь чангаар гардаг юм аа. За. Тэгэхээр энэ дээр бол би шал өөр байсан тэ. Одоо жишээ нөгөө Стив Джобс ирдэг шүү дээ. Одоо бас өөрөөр бай. Think different, be different гэх юм. За, тэ намайг Стив Джобс ингэдэг гэж ярингууд тэр чинь тэнгэрийн амтан чи газрын амтан гэж өөрчлөлтөг л дээ. Аа. Гэхдээ би заавал тэр том төвшөнд байх албагүй. Гэхдээ би энд ягаад өөрөөр байж болдгоо. Бид тэр бус хүмүүстэй ажиллах юм байх юм бол тэднэрийн
жоохон сул копи шиг л явна шүү дээ, тий? Тэ? А өөрөлдөл брендинг зөвхөн A копи шиг болж магадгүй хэсрээт, тий? А тэрний орнд бид нар тис өөр зүйл байлаа. Гэсэн зүйл байна. Тэгэхээр аа тэгэл бүх юм хизээч энэ заавал ажиллах гэсэн дүрм байхгүй шүү дээ. Тэгэхээр бид нэнт бас энэ туршид явуулчлаа гэсэн. Энэ ундаасаа бид нар болж байгаа зүйл аваа, болохгүй зүйл аваа л хөвж явна. Тэрийг би ганцаараа их биш. Энэ хүмүүс залуушууд бас нэг хэсэг юм аа гэж харж байна гэсэн. Гай Кавасакигийн номыг уншижсэн тухайга би уншаагүй л дээ. Ийм ном байгаа юм байна гэдэг өөрөө чинь тэ постноос олж харсан байхгүй юу? Сэтгэл татах үйлсгээд. Тэнд бас юм сонирхолтой юу санаанууд би тэр өмнөний хэлсэн санаа 100% үнэнхгүй. За ихтэй. Жишээ нь инээмсэглэл хэрэгтэй гэж тэр юм бичсэн байна. Ахтэй. Панам инээмсэглэл гээд Pan American гээд Америкийн нэг агаарын тээврийн компани байсан. Одоо тэнд хүчээр инээмсэглүүлдэг тийм юу таасан байна тий. Хүчээр жоохтой ерөөхдөө ингэ юм одоо Америк нэг хором жинэдэг гэж ярьдаг шүү дээ тий. Тэр нь өөрөө өгдөг хүн сэтгэлээс инехгүй байна гэж Гай Кавасаки шүүмжилж байна гэсэн үг тийм. Тэр сэтгэлээс инегүй хүнд зүгээр л юу гэдэг нэг юм баг болж байна гэсэн үг тийм. Битгий дэгий чи нүдэрийн нэмсгэлээ гэж хэлж байгаа тэр. Тэрийг айлгой жоохон хошин сонирхолтой зүйл илэрхийлдэг. Нүдэрийн нэмсгэл нь хүний нүд айгүйх зүйлийг одоо илэрхийлдэг одоо муу чаддггүй. Тэгэхээр би нэмсгэл гэсэн нүдэн дотор юу гэдэг нэгдүүцэл уур гомдол байгаа бол тэр харагддаг гэж хүмүүс ярьд юмаа л да. Тэгэхээр өөрөлд илүү юу гэдэгтэй хүний сэтгэл татахтаа илүү үнэн одоо юу гэх нээлттэй бодитогоор байгаа чи гэдэг ч юм уу. Иймэрхүү сонирхолтой сонирхолтой өнцгүүдтэй би. Тэр өнцгөөс тэр гүтгтээ эн чин энэ хацрын булчин ажиллаад инеж байгаа юм шиг болчих юм бол тарих чамааг инеж байгаа гэж бодоод нөгөө аджиргалын даавраа ялгаруулад эхэлдэг гэдэг яриа чин тэгвэл Яа тэр хувийн бодол тэр хүн бол гэхдээ нүдэрээ ине гэж. Аа. Чин сэтгэлээсээ бай. Чин сэтгэлээсээ бай гэсэн цаац санаа нь бол тэр юм уу гэж би ойлгодог. Эх сони юм бай. Тэ. Тэр өөрөө л уруул ганцаар ангалтай биш гэж тэр хүн илэрхийлж. Хүнд ойлгомжтой л илэрхийлж байсан гэсэн тийм. Нүдэрээ ине гэсэн байхгүй юу? Тийм байх, тийм байх. Энэ мэтлэнгийн олон гол жишээнүүдийг та лекцэн дээр лекц юу ах вэ? Энэ залуучуудаа уулзахдаа ярьдгүү. Энэ чинь өөрөө их тийм юм унших өшөө юу хэлсэн бол дахиад тэр ямар санаа аваад гэж сэтэл төрүүлэх юм байна да. Одоо манай офис дээр Гакаусакийн зураг би манай үеэл дүү зураач юм аа энэ дэрхтэй зурж өгсөн одоо тэгээд тэний хажууд нэг хэсэг нь байдаг тий мундаг манлайлагч нар бизнесийн тий тэд мөнгө ихийн төлөө ажилддаггүй тэд дэлхийг өөрчлөхийн тухай ажилддаг тий тэр надад зөвөр урам зориг өгөх зорилгоор биддээ урам зориг өгөх зорилгоор тэр үгийг бидээ сонгосон юм байна. Тэгэхээр хүмүүсийн амьдралд байгаа, байгууллагын амьдралд ажилд нь байгаа тэр асуудлыг олж хараад шийдээд илүү сайн сайхан болгоод өөрөлд тэнд туслах, үнц нь өгөх тийм зорилготой бизнесүүд амжилтанд хүрнэ гэсэн байна. Ямар нэгэн байдлаар өвтөх аргалж жагаад хурдан мөнгө олно гэдэг бизнесд магадгүй 1 жил явна, 2 жил явна, 3 жил явна, 5 жил явна, 10 жил явахгүй, 20 жил явахгүй, 100 жил л огт явахгүй гэсэн. А гэтэл бидрийн одоо мэдээж одоо дэлхийн түүхэнд одоо 100 жил, 200 жил, 400 жил явсан компаниуд байдаг. Тэр компаниуд юу гэхээр тэр хүний төлөө явж байгаа гэсэн. Хүн тийм байл гэсэн санаа. Би хувьдаа ингэж боддог. Хүн маш их потенциал байдаг, боломж байдаг. Тэрийг задлах юм бол, задлж өгөх юм бол гайхалтай зүйл төрж болдог. Гэтэл хүн болгон тэр боломж бол байдгүй. За тэгэхээр үйлөл нэгдүгürt тэр хүн өөрийгөө тэргээ нээх, задлах тэр боломжийг нь хязгаарлаж байгаа бол тэрийг давах талаар тэмцэх хэрэгтэй байна. За энийг яах вэ их вэ гэдгийг олж сурах, ингэж зөвлөгөө авах, дурайх, сурах болцоо нэлээд байна. Тэрийг ашиглаач гэж зөвлөмөр. За хоёрдугаар тэр хүний потенциалыг нэг боломжтой байгуулгад байдаг. Байгууллага өөрөө тэр хүнийг одоо яг юм бүтээлч ажиллах хүсэл мөрөөдөлтэй байх, бусдаас ялгаатай байж болох. Тэр юмыг нээж өгсөн юм соёлтой байх юм бол. Байгуулгын соёлын тухай ярьж байна тийм ээ. Байх юм бол тэр хүн нэгдгийн одоо нэг юм цэцгэлнэ гэсэн үг тийм ээ. Тэр хүн ингээд өөр нэг өөр мөсөлтөнд чиг нээж болно. Тэр хүн жижиглж тэр нөгөө байгуулгын донд одоо яаж амьд гарах вэ гэдэг арга авах биш. Би яаж гайхалтай зүйлийг би болох вэ гэдэг тухай бодно гэсэн. Энийг нээх юм бол бидэд гайхалтай боломжууд бий. Яг тэгэхээр бид нар тийм шадрагу хүмүүс багт биш.
Эдрийг өнөөдөр одоо юу гэвэл хэдэр гайхалтай өндөр амжилт нүрэхэд саад болж байгаа зүйл гэх юм бол ерөнхийдөө саяны тухайл асуудал баг. Тэр хүмүүс ингэж боломж ашигладгүй. Одоо жишээ нь яг ойрхон амдэрлийн шиг ярьж байна. Одоо жишээ нь манай хамаат нэгч үрээд хүүхдээ танай компани ажилд оруулах гэсэн юм аа гэдэг чинь. Заа нэг ажил авлаа гэж бодъё л да. Нэгдүгээр юу гэдгийг хамаац аднараас шийдэж ажил оруулах гэдэг нь өөр аюу буруу сэтгэл гэж бодчих. За би их хэрэгжсэн салдаа байна тий. За хоёрдоор хүүхдтэй захих та. Хувийн компани хүний хөдөлмөрийг шулдаг. Битгий шулвал рак гэж захиж байна тий. За энэ яг үнд амьдрал дээр юм маш их би. Аха. Өөрөлдөл тэнд өөрөлдөл бүтэн үеэрээ бид нар буруу бодож байна гэсэн. За уу ийж гэсэн бас тэгж бодож байгаа. Би энэ дор яаж их цайл авах вэ? Яаж бага ажил хийх үү гэдэг бодлого бодож байна гэсэн. Тийм ч учраас нөгөө төрийн байгууллага руу зүтгээд идэг. Одоо тийм их бас нөлөө байна тийм үү? Тэгэхээр ийм нөхцөлд өөртөө төрөхгүй. Тэгэхээр тийм биш хүн өөрөө төлөв юм бүтээхийн төлөө зүтгэдэг тэр юмдыг л нээж өгөхтэй л тэр ажиллаачлаа гэж хэлэх гэдэг. Тэр нь ямар аргаар вэ гэдэг бол олон янзаар бол би. Өнөөдөр миний хаваалцсан бод санаа бол миний өөрөө явж байгаа зам байна. Тэрийг бол өөр янзыг агаар хийж болох бах. Гэхдээ хүнд байгаа тэр боломжийг л нээж өгөх төр илүү анхаарах хэрэгтэй л гэсэн байна. За баярлалаа. За баярлалаа. Дараа олон бас сэдвэр дахин яриа өрнөрлнэ гэдэгт найдаж байна. За баярлалаа.